자, 다 훈디 누글러님이 들으랴. 되게 또인 후대 초사 뜻인 가설 또한. 자, 인 가짜 탈랑 되게 통숨스티 나갔다 왔다 가설 때 인게 버스 기초된 가르쳐서 산리 자스가 어루울다. 이게 믿는 산리 인게 호일 올가 여울 차 바이들라. 인데네 주울이 버스 믿들 없는 얘기 차가 된게 어렵슨 바가 된 일다. 울림치대 이제 인 가짜 탈랑인게 무슨 어떻게 다른 Тэгээд сэлэнгийн бүс нутгуудад таны өгсөн мэдээлэл дээр ч гэсэн байгаа нэг 20-30% одоо бас ургац алдаад байгаа нь энэ мал аж ахуйтай холбоотой байгаа наа гэдэг юм асуудал яригдаад байгаа. Тэгэхээр энэ эрчимжүүлсэн мал аж ахуйг дэмжих хүрээн дээр нь юу хийж байна? Энэ хуулийнхаа хүрээнд тэр үрчлийн малыг бас импортлох асуудлыг хамтдаад явуулчих болохгүй юм уу? Үрчлийн мал орж ирэх юм бол эрчим бас нэг эрчимжүүлсэн мал аж ахуйд айгүй чухал шүү дээ, тийм ээ? Тэр энэ мал амьтныхаа одоо чанарыг сайжруулах чиглэл дээр нь энэ асуудлыг оруулж ирч болохгүй юу? Хэрвээ шаардлагатай бол би одоо зарчмын зөрүүтэй саналаар оруулж ирье. Дараа чи хэлэлцүүлэгтэй. Энэ асуултанд нэг хариулаач. За, ер нь нэгдүгээр микрофон дээр мэд цахан сайт хариулъя. За, гишүүний асуултанд хариулъя. Эрчүүлсэн мал аж ахуйг газар тариалангийн бус нутагтаа зэрэгцүүлдэг хөгжүүлнэ гэдэг энэ зорилгыг бол салбарын яамны зугаас төвшүүлээ явж байгаа. За, энэ хүрээндээ бид нар Бедросын өнгөлтэй зэлийн хүрээнд яг энэ Дархан сэлэнгийн бус нутагт 5 эрчимцэн аж ахуй буюу 3600 хүрээ сүүний үлдрийг байгуулахаар Бедросын талтаа энэ асуудлыг хэцлээ явж байна. Энэ дотоодын сүүний хэрэгцээг хангахад энэ төсөл нэлээ ач холбогдолтой гэж үзэж байна. Зүгээр цааш та бидний яах юм бэ гэхээр энэ малын удмын сан гэж манай дээр малын дархан барилттай байгууллага байгаа. Энийг түшиглээд бид нар энэ үржил селекцийн асуудлыг одоо хийгээ явахад болноо. Бид нар энэ дээр бас төлөвлөгөө гаргаад инжилээс ажил тодорхой ажлуудыг төлөвлөлөөд малчтай хамтраад ялангуяа Пермрүүтэй хамтарч энэ ажлыг хийнэ. Энэ зохиомжлол хэлтвэргийн ажлуудыг энэ удмын сантай хамтарч энэ ажлуудыг эрчимжүүлнэ. Энэ эрчимцэн мал аж ахуй чиглэлээр. А зүгээр энэ чиглэлийн малуудыг импортоор оруулаад ирэхэд бол одоо ямар нэгэн хүндрэл байхгүй, зүгээр гайлын хөнгөлөх юм бол энэ хуультайгаа үзэл баримтлалын өөрчлөлт нөө. Тийм учраас энэ асуудлыг дараа судалж үзье гэж хэлэх. За, улсын хурлын гишүүн